хайж байгаа шинэ байр худалдан авахар бэлтэж байгаа үзэгч та бүхэнд зориуллаад сонгоны хайрхан дүүрэгт байрлалтай нэгэн байрыг танилцуулъя. Энэ бол бүргэд констракшны гүзэтгэл шинэ мөрөөдөл хоёр хотхон юм. Шинсос нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Өнгөрсөн дугаараар бүргэд констракшны гүйцэтгэл шинэ мөрөөдөл хоёр хотхныг үзэгч та бүхэнд бид танилцуулсан. За тэгвэл шинсос нэвтрүүлэгт нэгэн залуу гэр бол хамтсан байгаа. Шинэ мөрөөдөл хоёр хотхонтой өөрсдийн нүдэрээ танилцъя гэсэн хүсэлтийг гаргасан. Ингээд бид жалтантын гэр бүлийг нэвтрүүлэгт орьсон. Сайн байцгаана уу? Хоёрдын өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Таны өдрийн хүргэе. Юуны юм нас сэлгэд үзэн сууж байгаа үзэгчдэд манай өөрсдийнхөө гэр бүлийн талаар танилцуулаач. Наа жалтант гэдэг манай их нэр хишиг жаргал гэдгээ. Өмнө нэвтрүүлэг үзсэн тий шинэ мөрөөдөл хоёр хотхон дээр ирж өөртөө үзье ямар ч байсан энэ байрыг авах хүсэлтэй байна гэсэн хүсэлт гаргасан. Яг одоо гадаа нь хурж ирээд харж байна. Юу н анхны сэтгэл ямар байна? За өмнөх дугаарыг үзээд мэдээж та нэвтрүүлэгт хамтсан маш их таалагдсан. Тэгээд залуу гэр бүл болохоор тэр орчинч тэр дээрэс нь үн ол бит хоёрт маш чухал. Залуу гэр бүл гэдэг утгаараа тэгээд удахгүй шинэ хүнээ үлгэдэж авах учраас бас чимээгүй тайван тийм орчин маш чухал л та. За ямар ч лээсэн гаднах орчин болгоноо залуу осодод таалагдсан байна. Тэгвэл бүгдээрээ орж ас яг хариуцсан менежертэй нь уулзаж үн ханш болон зээлийн нөхцөлийн талаар мэдээллийг авъя тэхөө. За тийм. За тэгвэл бүгдээрээ орцгоё. Хотхны гүйцэтгэгч төслийг хэрэгжүүлэгч бүргэд констракшн 2003 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж байна. Өнөөдрийг хүртэл нийтдээ 4 хотхныг чанарын өндөр түвшинд барьж хэрэглэгчтэй нийлүүлжээ. Харин энэ удаагийн дугаартаа бид бүргэд констракшныг гүйцэтгсэн шинэ мөрөөдөл 2 хотхныг үзэгч танд танилцуулж санал болгоё. Энэ хотхон нь 2014 оны 4-р улиралд ашиглалтанд орсон нийтдээ 3 блок байрнаас бүрдэж байна. Байр 13 давхартай нийтдээ 273 өрх айлын орон сууц юм. За яг одоо жахлантын гэр бүл борлуулалтын менежерийн их хоёртой уулзаад байна. За энх хоёроос байрны метр квадратын үн ханш болон зээлийн нөхцөлийн талаарх мэдээллийг авах гэж байна. Шинэ мөрөөдөл хотхон хоёрыг ингээд сонирхож байгаа залуусоо юм аа тэгээд метр квадратын үн тэгээд багны зээлд хамрагдах боломж энэ нөхцөл ямар хуваа бол манай шинэ мөрөөдөл 2 хотхны үнийн болохоор метр квадрат 1,850,000 төгрөг байгаа. Тэгээд манай байр нь 1 болон 2 өрөө байрны сонголтуудаас одоо 1 өрөө байр нь болохоор 17.8 метр квадратаас 33.8 метр квадрат сонголттой байгаа. 2 өрөө байр нь болохоор 33 метр квадратаас 56 метр квадратаас сонголттой байгаа. Тэгээд банкны лизинг хэм болохоор бүх банкны лизинг бол авахуулмжтай. Тэгээд банкны лиз та нар өөрсдөө барьц өрөнгө шаардлагаар өөрсдөө авах зогоо байраа барьцаалаад банкнаасаа зээл авч болно. Хоёрын үед юм бол 2 өрөө байр сонирхож байгаа. Тэгээд одоо 2 өрөө байрны хавь метр квадратын үед ямар уу дээрэс нь залуу гэр бүл гэдэг утгаараа ч гэдэг юм уу хэнгэлт оромшол юу байгаа вэ гэж сонирхож байж юм л та. Хоёр үед бол 2 өрөө байр сонирхож байна. Тэгэхээр 2 өрөө байр нь болохоор 33 болон 56 метр квадрат сонголттой. Тэгээд 2 хэрвээ захиалга өгөх юм бол үнийн нөгөөс нь манай компани 6 сар өнгөрүүлчих боломжтой байна. Тийм. Залан гэр бүлүүд маш их боломжтой, үнийн хувьд ч боломжтой. Тэгээд байрлалтай хөдөл сайхан зөвөрө гартай, зогсоолтойг бүрэн шийтгсэн байгаа. Шинэ мөрөөдөл 2 хотхон нь 70% бүрэн цутгамал, 30% хөнгөн блок бетонн дүүргэлттэй. Төвийн шугам сүлжээнд бүрэн холбогдсон, үзэгч танд мэдээлэл хүргэхэд нийслэлийн хотын төв хэдхэн жилийн дараа хотын баруун тиш нүх төлөвлөгөөтэй байгаа. Тийм учраас шинэ мөрөөдөл 2 хотхны байрлаж байгаа энэ хэсэг тун удахгүй нийслэлийн шинэ хотын төв болох юм. За энэ 2 өрөөний сонголт байна тий. 2 өрөө бол 33-аас 56 метр квадратын хооронд гэсэн. Бидний яг одоо энэ орж ирсэн байгаа байр нийтээ хэчнээн метр квадрат вэ? Энэ байр болохоор 56 метр квадраттай байр байгаа. Тэгээ наран баруун талын арсан сонголттой, бүх цогоо наран талтай арсан их тулаахан байр байгаа. Ер нь бол хуучны байрнууд чинь одоо нэг өрөөнд гэхдээ нэг л сонголттой байдаг тий. Тэгэхэд бол ер нь шинэ мөрөөдөл 2 хотхон бол ороод ирэхэд 2 сонголттой. Дээрээс нь яг бидний зүүн гар талд балкон байрлаж байна. Балкон боёо такт байрлаж байна. Тэгэхээр бас их саруулхан харагдаж байна. Та хоёрын хувьд ер нь манай борлуулалтын менежерээс асуух асуулт байвал.
орж ирэнгүүт их саруулах нь сайхан санагдлаа. Тэгээд тий. Тэгэд сантехникийн хувьд төвийн шугам, бохор дээрээс нь одоо нөгөө нэг дотоод засал чимэглэлийн барилгын материалуудын хувьд ямар ямар материалаар юу юугаар хийгдсэн байгаа вэ? Аа энэ сан нь болохоор төвийн санд холбогдсон байгаа. Тэгээд хаалганы хувьд болохоор бүгд төр нь үндэсний үйлдвэрлэлд дэмжиж ажиллахын үднээс Мегабуд гэдэг компани хаалгыг илгэсэн байгаа. Цонхны хувьд болохоор бид нар өөрсдөө цонх үйлдвэрлэдэг байгаа. Тэгээд бус материал бол обогийн хувьд жишээлбэл Оросоос обогоо авч ирж ажилдаа ашигладаг байгаа. Шин мөрөөдөл хоёр хотхнаа давхартаа 5 айлтай, 2 айл болон 3 айл тус бүр коридороор зааглагдсан. Ийм учраас орцны дуу чимээ зэрэг таны гэрд дуулдахгүй. За бид бүргэд констракшныг үзсгэж шин мөрөөдөл хоёр хотхны 1 гөрөө байранд орж ирсэн байна. За бидний яг зогсож байгаа энэ гөрөө байр нийт хичнээн метр квадрат байна. За энэ болохоор 32.2 метр квадрат байгаа. Биднийд авалт нь гэвэл галт тууг бид нар тусаас хийж гисэн. Тэгээд нэг өрөө байрчсандаа бид нар тавттай хийж гисэн байгаа. Бас хоёр цанхтай хийж гисэн байгаа. Төрөн бас хоёр өрөөнд ороход байжсэн тий, хоёр цонхтой их цэлгэр саруулах нь санагдчихсэн. Нэг өрөө маань гэсэндээ их цэлгэр саруулах юм байна. Жагсантын хувьд ер нь бас манай борлуулалтын менежерээс асуух асуулт байна. Аа, гэрашны төрөл тий, дулаан гэраш байгаа юу, гадах цогсол хэрвээ тий. А манайх бол доороо дулаан гэрэстэй байгаа. Энэ 30 машины багтаамжтай дулаан зогсоолоос гадна гадаа ил зогсоолууд байгаа. Одоо манай байрны баруун болон зүүн талаас хоёр талаас нь маш орж ирэх боломжтой байгаа. Үн ханшийн талаараас мэдээлэл хүргэвэл дулаан гаражны хувьд тухайлбал хэдэн төгрөгөөр худалдаа авах боломжтой вэ? Дулаан гаражчууд бол 18.5 сая төгрөгөөр худалдаа авах боломжтой байгаа. Төрөн бас хэллээ те, хоёр талаас баруун болон зүүн хоёр талаас машин орж ирэх боломжтой гэж. Зарим хороолтууд бол ганцхан гарцтай байдаг. Тийм учраас тухайн үед одоо төвчрэл ч юм уу ямар нэгэн асуудал үүсдэг. Харин шинэ мөрөөдөл хоёр хотхны хувьд гэх юм бол баруун болон зүүн гэсэн хоёр гарцтай учраас төвчрэл бол үүсэхгүй байх нь байна. За өргөжлүүлээд үзэгч та бүхэн шинэ мөрөөдөл хоёр хотхны дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Одоо үзэгч та бүхэнд шинэ мөрөөдөл хоёр хотхон худалдаа үйлчилгээ болоод автобусны будалдаагаа хэр ойрхон бэ гэдгийг танилцуулъя. Орон сууцнаас зүүн урагш явган болон машины гарцаар гарбал бид бүгдийн хилж заншсанаар депогийн автобусны будал хэдхэн метрийн цаана барилна. Харин шинэ мөрөөдөл хоёр хотхны орж гарах зүүн гарцаар гарбал миний дэлгүүр байрладаг. Хотхноос хойшоо сонгино харихын дүүргийн нийгмийн даатгал болоод ерөнхий боловсролын 62 дугаар сургууль байрладаг байна. Орон сууцны дунд байрлалтай, дуу чимээ багтайгаар зогсохгүй, худалдаа, үйлчилгээний газрууд хүртэл ойр учир амьдрах нөхцөл бүрэн хангагдсан байна. За, нэвтрүүлэгт оролцож байгаа Жагсантын гэрүүл шинэ мөрөөдөл хоёр хотхонтой танилцлаа. За, ер нь таалагдж байна. Маш их таалагдлаа. Мэдээж таалагдлах байхав, саруулах нь сайхан санагдлаа. Тэгээ дээрэс нь гаднах орчны хувьд гэх юм бол төв замтайгаа ойрхон дэлгүүр хоршоо. За ирээдүйд сургууль цэцэрлэг гэх мэт ер нь бүхэл зүйлтэйгээ ойрхон болохоор маш их таалагдлаа. Аа тэгээд үнийн хувьд ч гэсэн аа тэгээд гаражны цогсоол, гаднах цогсоол гэх мэт ингээд ер нь бүх юм надад таалагдж байна. За Жагсантын гэрүүл өөрсдийнхөө шинэ байрыг ямарчлалсан шинэ мөрөөдөл хоёр хотгоноос оллоо, сонглоо. За шинэ сос нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж залуу гэр бүл болон хэрэглэгчдэд өөрсдийнхөө байрыг танилцуулан худалдаалах сонирхолтой барилгын компаниуд хамтран ажиллах бүрэн боломжтой гэдгийг хэлэхэд таатай байна. Сантехник болон одоо бүсэд давуу